Мөрөөдөөрэй. Нисдэг хүн хараад уулаарай. Энд тэндгүй инээд бялхах. Эрхэм нандин хүүхдүүд баярлан. Энэ бол мөнхийн хотхон. Эргэлзээгүй бидний дотны найз. Хүүхэд бүрийг хайрлана би. Хөгжим баярыг түгээнэ би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгээнэ. Бид бол хааны хүүхдүүд, хаант улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон. Инээсэлээ. Мөнхийн хотхон. Бидний найзууд. Мөнхийн хотхон. Итгэл найдвар. Мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг татаад нисдэггүй нааш ирж юм. Хөө шуудархан басан ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотхон итгэж байна. Тийм байна. Ямар гоё юм бэ? Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн мөнхийн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Шүүдэрхэн бид хоёр өнөөдөр нэг тоглоом тоглохоор шийдсэн. Давай тоглоом. Бид хоёр хоолны нэвтрүүлэг хийж тоглоно. Тэгээ би одоо хөтлөгч нь болоод шүүдэрхэн тогоочоор оролцсноо. Тийм, би өнөөдөр шүүдэрхэн тогооч болно. Тэгээд гоё ийм хоёр ширхэг халбагатай би. Та нарт халбагаа үзүүлье за юу. Ийм гоё халбагатай. Тэгээ гоё том тогоотой. Тэгээ хоолны материалуудтайгаа би ирсэн байна. Тэгээд найзуудаа, та нар бас надтай бид хоёртой хамтарч тоглоорой. Та нар үзэгчд нь шүү. За, нэвтрүүлгээ эхэлье. Тий, гоё сонирхолтой зүйл суулгах юм бол найзуудаа алгаа ташмаа мартваа. За, эхэллээ. Одоо ингэ эхлэх гээл аян яваал. Тэн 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 тэн. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Өнөөдрийн манай харийн хоол гэж нэрлэх ойлоо. Нисдэг хүүгийн хоол гэж юм уу? А за тэгээ нисдэг хүүгийн хоол нэвтрүүлэг эхэлж байна. Манай нисдэг хүүгийн хоол нэвтрүүлэгт маань тогооч шүүдэрхэн ирлээ. Баяр хүргэе. Оо, би хөөрхөлтэй. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Сайн байна уу, шүүдэрхэн. Хөөе, нисдэг хүү. Оо, би тэгж болохгүй шүү дээ. За, та өнөөдөр манай нэвтрүүлэгт ямар хоол хийхээр ирсэн бэ, шүүдэрхэн? Би өнөөдөр танай нэвтрүүлэгт оролцохдоо өмнө нь хэний ч хийж байгаагүй маш тийм сонирхолтой өвөрмөц сонин содон хоол хийх болно. Өмнө хэний ч хийж байгаагүй. Өмнө хэний ч хийж байгаагүй хоолоо. Тэгэхээр өмнө хийж идэж байгаагүй ногоогоор эсвэл ямар нэгэн махаар хоол хийх гэж байгаа юм уу? Аа, би нэг хоолныхоо материалуудыг бэлтжчихсэн байгаа. Тэгээд энэ ширээн дээр харж байгаа та манай хоолнд болохоор ямар ч мах орохгүй. Бас ямар ч ногоо орохгүй, будаа орохгүй, гурил орохгүй. Энэ үү? Тийм, наад болчих хоолны материал авахгүй та. Цаасаар хийх юм уу? Цаас яаж идэж болт юм? Ингээд бүгдээрээ өнөөдөр гоё цаасаар гоё амттай хоол яаж хийхийг маа тогооч шүүдэрхэн үзүүлнэ. За, өнөөдрийн манай тогоо цаасан хоолнд маань болохоор хамгийн хэрэгтэй зүйл маань болохоор энэ тогоо байгаа. Ингээд хөтлөгчийнхаа хажууд ингээд тогоог нь тавьчихъя. Том тогоо байгаа зү. Тийм ээ. За, тэгээд энэ тогоо маань болохоор тогоо маань их өвөрмөц нэртэй. Энэ тогоог зан чанарын тогоо гэж нэрлэдэг. Зан чанарын тогоо. Зан чанарын тогоон дотор яаж цаасаар хоол хийх вэ гэдгийг тогооч шүүдэрхэн зааж өгөх болно. Ингээд хүүхдүүд, та бүхэн анхааралтай сайн хараарай. Тэгээд би болохоор ингээд маш олон зан чанаруудын нэрийг ингээд бичиж ирсэн. Тэгээд бид хоёр одоо энэ зан чанарын тухай ингээд ярилцаад хоол тогоондоо хийнэ. Хоол нь тогоондоо хийгээд хоёулаа хоол болгож идэнэ. Тэгээд харин ямар зан чанарыг одоо тогоондоо ихээр хийвэл хоол амттай болох вэ гэдэг талаараа ярьж. Аа, зан чанар ирсэн юм уу, шүүдэрхэн? Би цаасаар хоол хийх юм гэж бодоод итгэцэн явж ирсэн шүү дээ. За, тэгэхээр тэр юу гэдэг нэртэй зан чанар? Хамгийн эхнийх нь зан чанар бол баяр хөөртэй. Yes! Тийм ээ. Баяр хөөртэй байна гэдэг бол Үргэлж инээж байхыг хэлдэг. Үнэхээр баяр хөөртэй байхыг хэлнэ. Яг надтай адилхан. Бас яг надтай адилхан. Бас үзэгч найз нартай минь адилхан, тийм ээ. Тийм. Баяр хөөртэй зан чанар гэдэг чинь сайн зан чанар билүү, муу зан чанар билүү? Сайн зан чанар. Тийм ээ. Тэгэхээр хоёулаа баяр хөөртэй зангаа хоолндоо хийх үү яах вэ? Хий л да, гоё шээ. Хий, тийм ээ. Гоё амттай болох, тийм ээ. За, тэгвэл баяр хөөртэй зан чанарыгаа махны оронд хийх хоёулаа. За, тэгье. За, ингээд. Махаа хийлээ. За. За, ингээд одоо хоёулаа ямар зан чанар хийх вэ нисдэггүй чи зан чанараасаа харж байгаад хэл дээ. Ямар зан чанар хийх вэ? Чи бодож байгаад энд байгаа зан чанар. Хичээнгүй зан чанарыг хий. За, тэгвэл тэгье. Надад ойрхон байхаас байгаас би авчи. За, дараагийн зан чанар бол хичээнгүй. Хичээнгүй гэж ямар зан чанарыг хэлэх вэ нисдэггүй? Хичээнгүй гэдэг бол байгаа зүйлээ үргэлж хичээдэг. Аливаа зүйлийг хийхдээ үргэлж хичээнгүйлэн ханддаг, залхуурдаггүй гэсэн үг. Аливаа зүйлийг хийхдээ чин сэтгэлээсээ бас маш их хичээнгүйлэн өөртөө байгаа бүх зүйлээрээ хийхийг хэлдэг. За, тэгвэл хичээнгүй зан чанараа тогоороо зан чанарынхаа тогоороо хийгээд хоолоо улам амттай болгоё найзуудаа. За, тэгээ хийлээ шүү. За. Оо, хоолоо хутгах шүү тийм ээ. Хөтлөгч нь нэг удаа хутгачих. За, тэгээрэй. Дараагийн халбагаараа гоё амсаж үзнэ. За. Дараагийн хоол гэх юм бол энийг хоёулаа хийж үзэхөө. Готоронгүй зан. Аа? Готоронгүй зан гэж ямар зан хэлэх вэ? Готоронгүй зан гэдэг чинь шүдэрхэн. Чинь муухай шүү дээ. Гутрангүй зан гэдэг чинь баяр хөөргүй байдаг. Ямар ч гоё болсон баяр хөөртэй байдаггүй гэсэн үг шүү дээ. Харин тийм ийм зан чанарыг гутрангүй зан гэдэг байхгүй юу? Тийм болохоор хоёулаа хоолндоо энэ занг хийх үү? Болих уу? Хийж яах юм бэ шүдэрхийн? Хоол мань амтгүй болчих байх тийм ээ. За, тэгвэл энэ занг хийхгүй. За, тэгвэл чиний зан санал болгох зан чинь ямар зан чанар байна? Би энэ зан хиймээр байна. Зөрүүд гэнэ. Зөрүүд гэдэг чинь ямар зан байдаг билээ? Гоё. Гоё гэж юу? Биш үү? Зөрүүд биш юм уу? Аа тий. Зөрүүд гэдэг чинь нөгөө нэг өөрийнхөөрөө зүтгэдэг. Тэгээд бусдын үгийг сонсохгүй дандаа үгүй энэ минийх зөв. Энийг л би хийнэ. Энийг л авна гэж тэгдэг заныг чинь зөрүүд зан гэдэг байхгүй юу? Аа, бусдын үгийг сонсохгүй хэлж байгаа юм уу? Би тэгж бодсон шүү дээ. Зөрүүд тэгэхээр өөрийнхөө хүссэн зүйлийг хийж гэж нэг хүн надад хэлсэн байхгүй юу? Тэгэхээр өөрийнхөө хүссэн зүйлийг хийж гэдэг чинь гоё шүү дээ. Тэгээд өөрийнхөө хүссэн зүйлийг хийх нь гоё юм чинь гэж бодоод би энийг хий гэж бодсон чинь бусдын үгэнд орохгүй бусдаас зөрүүдлэхийг хэлж байгаа юм тий. Тийм. Өө, тэгвэл ийм муухай хийхгүй. За, тэгвэл тийм ээ хоёулаа одоо гоё ажилсаг зан хоолндоо идэх үү? Yes! Хоол маань үнэхээр гоё болно доо. Ажилсаг зан болохоор хүүхдүүд бүхэн мэдж байгаа гэж бодож байна. Тийм ажилсаг занг фью шууд хийнэ. Таньдаггүй хутгаарай хоолоо хутгаарай. Сая ямар ямар хоолны материал хийсэн бэ хоёулаа шүдэрхээ? Хоёулаа ажилсаг байдал ажилсгийг хийсэн, хичээнгүй хийсэн тэгээд бас хамгийн эхлээд баяр хөөрийг хийсэн штэ. Тэгвэл хичээнгүй, ажилсаг, баяр хөөртэй тийм хоол гарч ирэх нь нэш найз нараа. Гоё амттай гэж байна. Одоо хоёулаа хоолндоо бас энэ зан чанарыг хийчихье. Энэ болохоор дуулгавартай зан чанар. Дуулгавартай. За, дуулгавартай гэж юу лээ шүдэрхээ? Аав ээж, эмээ өвөө, ах эгч багш нарынхаа үгэнд бидний өмнөөс хариуцлага хүлээдэг хүмүүсийн үгэнд за ойлголоо гэж ороод дуулгавартайгаар хийгээрэй гэсэн зүйлийг хийхийг дуулгавартай зан, дуулгавартай байдал гэж нэрлэдэг. Тэгвэл үнэхээр гоё зан байна. Хоолоо гоё болгоо хоёулаа шүдэрхээ. За, дуулгавартай байдал маань хоолны хамгийн чухал хэсэг болох давс шүү заяа. Шүдэрхээ, шүдэрхээ. Давсыг амсаж үзье. Одоо амсаж үзье. За, үзэгчид ээ одоо бүгдээрээ хоолоо амсаж үзье. Та гоё амттай байна. Би үзье. Яа гоё. Дахиад Хөө нисдэггүй халуун байгаа штэ. Тэгсэн гоё юм. Хөө нисдэггүй чи юу н ойлгосон уу? Яагаад өнөөдөр тогоотой зан чанарын талаар нэвтрүүлэг бэлдэж байгаа вэ гэдгийг? Шүдэрхээ, шүдэрхээ. За, би нэг юм үзчихье. За тэг. Хоёулаа. Шүдэрхээ энийг хийж идэх үү? Залхуу зангүй. Тийм. Дандаа гоё зан чанар дээр залхуу зан нэмчихээд яадаг бол. Хөөе нисдэггүй. Чи хийжлээ штэ. Чи хийлгүүлэхгүй юм шиг харагдаад тахлаар нь хийжлээ. Би хийж үзмээр байна. За юу ч хутгадаа тэгээ амсаад үзье хоёулаа. Залхуу зан гэдэг чинь ямар зан бэлээ? Гоё зан биш үү? Гүү штэ нисдэггүй. Залхуу зан гэдэг чинь нөгөө нэг. Муу зан байхгүй юу даа. Муу зан. Дандаа ингээд залгуураад суугаад байдаг, хажуу талд нь хийх юм зөндөө байх чи гэрийнхээ ажлыг хийдэггүй, гэрийнхээ хандлагыг хийдэггүй, гадаа гарч тоглохоосоо ч хүртэл залгуурдаг, хоол идэхээсээ ч хүртэл залгуурдаг тийм зан гэж залхуу зан гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ нэрээ. Хойлоо гоё амтай хоол Шүдэрхээ зүгээр сая харин гоё харагдаад ирсэн юм аа. Амсаж үзье хоёлаа. За тэг чи амсаад үзтээ, би амсахгүй. Ямар юм? Муухай амттай болсон байна уу? Гоё. Түүчихээс зөндөө муухай амттай болсон байна. Харин тийм. Баба. Би яг мэдээд байсан юм аа. Муухай амттай гац тий. Оо яах гэж юм вэ? Болоо буцаагаад авчих уу? Тэгээ. За тэгээ буцаад ялгаад авчий гэж. Тэр хэсэгт нь байна. Яа! Аа за гаргаад ирсэн. Тэгэхээр нисдэггүй. Чи ойлгож гэнэ үү? Энэ тогоо гэдэг бол бидний зүрх сэтгэл байхгүй юу? Зан чанарын тогоо. Тийм, зан чанарын тогоо бол бидний зан чанар гэсэн үг. Тэгэхээр бид нар хүүхдүүд бид нар өөрсдийнхөө энэ тогоонд ямар зан чанарыг хийнэ тэр чигнээрээ хүүхдүүд бидний зан араншин тодорхойлогдоно гэсэн үг байхгүй юу? Гэхдээ нисдэггүй нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй. Муу зан чанар, сайн зан чанар хоёр хамт байж болохгүй. Тийм болохоор дандаа гоё сайн зан чанартай байх хэрэгтэй. Тийм ээ тий шүдэрхийн яг энэ хоолтой адилхан. Хэрвээ бид нар гоё зан чанартай, гоё сайхан хүүхэд байж ёсноо гэнэт юм онцгой зан чанар хийчих юм бол гоё амттай байсан хоол муухай амттай болж байна. Тэгэхээр найз нараа зан чанарынхаа тогоонд муухай зан чанар битгий хийгээрэй. Яг зөв. Бид нар хоолндоо өвөс, чулуу, шороо, навч зэргийг хийдэггүй шүү дээ. Харин ч хоол амттай болохын тулд аль болох амтай шимтэй зүйлсийг бид нар хоолндоо хийдэг. Тийм ч учраас найзуудаа өнөөдөр бид нар зан чанарын хоол хийсэн. Тийм болохоор та нар яг үүнтэй адилхан өөртөө маш олон сайн сайн зан чанаруудыг дүүрэн болгож өөрийнхөө тогоог гоё зан чанараар дүүргээрэй гэж мөнхийн хаалганыхаа уриалж байна. Аа. Найзуудаа бас муудсан ногоо, муудсан ямар нэгэн хоолны материалтай адилхан тийм зан чанар хийж болохгүй шүү. Тэгээд гоё дандаа гоё зан чанартай тогоотой тэгээд зөндөө том тогоотой болоорой. Тэгээд үзэгч хүүхдүүд бид нар олон сайхан зан чанараар бусдад үлгэрлэвэл мундаг сайн байлдан дагуулагч манлайлагч болж чадна. Аа. Тэгэхээр шүдэрхийн. Нэг хэдэн дотор ийм тогоо байгаа юм уу? Үгүй нисдэггүй. Чи өөрөө л тогоо гэсэн үг байхгүй да. Би өөрөө юу? Тийм. Над руу ногоо хийгээд хоол хийх юм уу? Үгүй дээ нисдэггүй. Чи юус ойлгоогүй юм уу? Аа зүйрлэж хэлсэн юм уу? Тийм. Зүйрлэж байхгүй юу? Тэгвэл би өстой зөндөө гоё тогоотой болмоор байна. Шүдэрхийн. Яасан? Би эдний бүгдийг нь идлээ. Идэхөө. Тэгээ хойлоо гоё юу? Шүдэрхээ чинь жижигнээр нь би энэ томоор нь идлээ. Өө тэгэхээр чинь би жоохон хоол идэх юм шүү дээ. Аль би жоохон хутгаад өгье. За. Тэгээд Шүдэрхээ. Гай нарцсан шүү. Хоёулангийнх нь нэвтрүүлгийн цаг дуусч байна. Бас мөнхийн отгоны цаг дуусч байна шүү дээ. Тийм үү? Аа. Өө за за. Тэгвэл хоёулаа өнөөдрийнхээ нэвтрүүлгийг дуусгах уу? Нисдэггүйгийн хоол нэвтрүүлгээ ч гэсэн. Тэгээ. За би эхлээд дуусгая. За тэг. За өнөөдөр манай нэвтрүүлэгт хүрч ирж хоол хийхээр ирсэн шүүдэрхэн таваачдаа баярлалаа. Миний хийж өгсөн хоол хүүхдүүдийн сэтгэлд хүрээд олон зүйлийг ойлгуулсан бол би маш их баяртай байна. Ингээд Нисдэг хүүгийн хоол гэдэг нэртэй нэвтрүүлэг маань өндөрлөж байна. За Тэгээд одоо хоол нэр биш дээ. Нэвтрүүлгээ дуусгах юм Нисдэг. Найзуудаа өнөөдрийн мөнхийн хотын нэвтрүүлэг маань энэ төгрөг өндөрлөж байна. Найзаа та нар зан чанарынхаа тогоонд сайн зан чанарыг дүүрэн хийгээрэй. Найз нараа зан чанарынхаа тогоонд үргэлж зөв сайхан зүйлсийг хийж мөрөөдлөө нисцгээе. Найзуудаа харанхуйд ч гэрэлтээрэй. Хааны хүүхдүүдээ баяртай. Баяртай. Ямар халуун мах шууд. Манай нисдэггүй. Хоолнд дуртай шүү. Тэгэлгүй үүдий дуулгавартай, хичээнгүй, баяр хөөртэй ийм олон гоё хоолны ногоо хийсэн юм чинь гоё амттай бололгүй яах юм. Шүүдэрхээ энэ муухайнуудыг хаячихъя. Тэгэхээр гоё амттай хоол болсон байна шүү. Тэгээ хоёулаа энэ муухай зангуудыг хийхгүй шээ за хоолндоо. Энэ өгөөмөр энэ хоёрыг бас нэмээ хийчихье.